Яагаад тэгэхээр олон дөрөв тууцтай хүүхдүүд болохоор манайх нөгөө нэгдсэн юугаар авдаг байхгүй юу? Виза карта. Автобусны оюутны виза. Тийм болохоор бүгдээрээ визатай болохоор ингээд цалин явах юм бол хичээл тараад бөөнөөр зогсож байгаад автобус зогсдоггүй явдаг байхгүй юу? Тэгээд манай сонсогчдод бас хэцүү. Автобус зогсохгүй бөөнөрөө ер нь удаж ер нь автобус ирдэг дээ. Автобус ирлээ, ингээ явлаа, бүх зэрэгц командтай ингээ үлддэг байх нь шүү дээ. Тэгээд бүгдээрээ л суух гэж уралдаад тэгээ зогсохгүй явчихдаг. Ингээд бидний тэгэл тийм. За, тэгвэл тэрийг хашгираа чарлаа хэлчихэтгэв. 1 2 3 э. Автобуснуудаа Цагдгийн активын буудал дээр зогсооч ээ! Буудал дээр зогсооч ээ! Зогсооч ээ! За, өшөө одоо энэ хавьцаа бас асуудлууд юу вэ? Энэ хавьд үү? Тий. Асуудал гэдэг юм байхгүй шүү дээ. Манай Цагдгийн активын ойр орчинд бол Энэ хавьцаанаа бол гайгүй байгаад байна. Хэн нэгнээс бол бэргэж айсан зүйл бол байхгүй. Та нар дотроо диктатуртай юу? Байгаа. Тэдний хүмүүс тэднэрт юм хэлжүүл яаж байна? Өнөөдөр ихэд хониолох баларх. Манай ангийн даргын малгай тэмдэг нь алга болсон. Зүгээр л алга болчихсон юм уу? Тийм, бөөрөнхий тэмдэг байдаг байхгүй юу? Тэгсэн чинь нэгдүгээр курсын сонсогчд, хоёрдугаар курсын сонсогчд нэмж гонтгой тэмдэг зүүдэг байхгүй юу? Тэгээ манай түрүү бөөрөнхий тэмдэг зүүдэг байж байгаад тэмдэг нь өнөөдөр үл мэдэгдэх байдлаар алга болсон. Тэр хүн авчирч өгөөч, шударгаар авчирч өгөөч, бид нар яах ч вэ гэд хэлжүүл яаж байна. 1 2 3 123-ийнхаа түрүүчийн тэмдгийг өгье! 123-ийнхаа түрүүчийн тэмдгийг өгье! За, өшөө. Ар гэрт чи ямар нэгэн асуудал үүсдэг үү? Үгүй, ар гэрт асуудал бол байхгүй. За. Тэгвэл бүх юм жинтэн одоо сая одоо бодож байгаа санаж байгаа зүйлээ хэллээ. Сайхан болов уу? Сайхан болсон. Бас ингээд автобусныхан сонсоосоо тий. Сонссон байхаа, үзсэн байхаа харсан. Сонсоосай, нэг энэ дээр арга хэмжээ аваасай. За. Сонсогч нараа Монгол улсын төлөө зүтгэе! Түрүүнийхээ тэр яаж яасан нийт одоо юу мүү те тийм цолтой тийм хүмүүстэй баярын мэнд хүргэе гэж хэлж болно шүү дээ бас. 90 жилийн ой баярын мэнд хүргэе энэ тэр гэж. За тэгээ. 1 2 3 и Цагдаагийн алба хаагчдаа цагдаагийн байгууллагын 90 жилийн баярын мэндийг хүргэе. Сонсогчдод бас хэлчихье тэхөө. Яадаг энүүхэндээ жоохон амбицч яадаг те. 1 2 3 и За ингээд төрлөх сургуулийнхаа нийт мөрд сууж байгаа сонсогч нартаа цагдаагийн байгууллагын 90 жилийн баярын мэндийг өргөе. За. Алаасны хулгайчуудаа болиоч! Тийм ээ шүү. За, баяр хүргэе. 1 2 3 и Манайхаа энэ жил шилдэг дамжаа болъё. Залуусаа бие бие хөгжүүлж төмөр өргөцгөөе. Залуусаа бие бие хөгжүүлж штанг өргөцгөөе. За баяр за. За. Бас хэрэгтэй зүйл залуус бас эндээс үзээд нээрэн тийм шүү. Ийм сайхан ийм цагдаагийн академийн оюутнууд шиг ийм сайхан тэвхгийсэн сайхан залуучууд болох юмсан гэж гэсэн хүсэлтэй залуучууд бол байгаа. За орлоо. За. 1 2 3 и Цагдаагийн академийн багш нар болон дамжааны дарга нартаа баярлалаа гэж өрөө хашгиръя. Өрөө хашгиръя. За ёстой гоё. За түрүүн юу гэж хэлье гэж бодож байна. Түрүүн юу гэж хэлье гэж байна. Тэ? Монгол орон гоё хөгжиж штэ. За тэргээ ашиглаад хэлчих. 1 2 3 и Монгол орон гоё хөгжиж штэ залуусаа. Тийм шүү, гоё хөгжиж байгаа тий. Хамгийн гол нь хүмүүс нь гоё хөгжиж байгаа тийм биз дээ. Хүмүүс нь гоё болж байгаа. Өшөө гоё болох болно тийм ээ. За баярлалаа. Хоёрдугаар дамжааныхандаа шалгалтанд нь амжилт хүсье. За дараа үргэлжлүүлээд нөгөөдхөө. Шалгалтандаа хичээгээрэй. Ядаж нэг хичээл дээр. За ядаж нэг хичээл дээр битгий унаарай. За баярлалаа Намсраа. За баярлалаа. За. За тэгэхээр үзэгчдээ шууд телевизийн сэтгэлээ онгойтол хашгирцгаая нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлж байна. 1 2 3 и сэтгэлээ онгойтол хашгирцгаая. Сайн байцгаана уу үзэгчдээ, шууд телевизийн хамт олон та бүхэндээ нэгэн шинэ нэвтрүүлгийг хүргэн байж байна. Энэ нэвтрүүлгийн нэр бол сэтгэлээ онгойтол хашгирцгаая. HTV. Хайртай!